За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргье. Манайхан Америкт подкастын ээлж дугаар эхэлж байна. Хойд Америкийн захин мөртөө ашигын бус байгууллагын дэргэдэх мэдээллийн манайхан вебсайтын хамт олонний санаачлагаар бий болсон Манайхан Америкт нэртэй подкастын энэ удаагийн зочноор Монгол улсын гавьяа жүжигчин, соёлын элч, дэлхийд алдартай Бостон балетын жүжигчин Алтан хуйг оролцож байна. Тэгэхээр хөтлөгч миний би Оклахома мужийн Тулса хотоос холбогдож байгаа. За танд энэ өдрийн мэндийг хүргье. Та сайхан намарч байна уу? За танд хүртэл энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд сайхан намарч байна. Бүгдээрээ энэ цаг мөчид эрүүлэн сайн суудгааж байгаа үү. Тэгээд та яг одоо хаанаас холбогдож байгаа вэ? За одоо яг Нью-Йоркоос холбогдож байна. Нью-Йоркийн Манхэттанд явж байна. Ер нь сүүлийн үед Нью-Йоркд суурин байгаад байгаа хэрэг. Тэгээ өмнө нь бол та одоо хотоос хот руу, улсаас улс руу одоо байнгын аялсан байдалтай ажилтдаг байсан байх. Одоо жоохон төр амс хийж байна уу? Ер нь Америкт тоглолт, театр нэгдэх болоогүй байх шиг байна тий. Тэгсэн ч гэсэн бэлтгэл сургалтаа хийж байгаа байхаа. Тэгэхээр цар тахлын үед та ер нь ямар байдалтай ажиллаж байна? Энэ талаараа бидэнд хаалцаач. Тий, ер нь бид нар чинь ингээл харж байхад за энэ хямрал нэг хэдэн сар үргэлжлэх болов гэж бодож байсан. Гэтэл одоо энэ тэгээд нэг жил за эсвэл түүнээс дээш хугацаанд үргэлжлэх бололтой болчиход байна л та. Тэгээд яг уу цар тахал намжсны дараа за эдийн засаг сэрхэд бас тодорхой хэмжээний удаан хугацаа шаарддаг байх гэж бас хов хөнөөд бас бодож байгаа. Тэгээд хүмүүс хуучин амьдралын хэм маягаа бас эзээч эргэж орохгүй байх магадлал бас байгаад байгаа л да. Тэгээ яг энэ дээр бас урлагийн ядангуяа одоо үжиг тал дээр бол маш их хохирол бол учирч байгаа. Тэгээд таахан бас сайн мэдж байгаа тийм түрүүн хэлсэн сургуулиуд одоо дээрээ хаасан одоо явж байгаа одоо хүүхдүүд ч юм уу тийм бүгд ингээд гэрээсээ бас тодорхой хэмжээний дасгал сургуультаа орох. За тэгээд цаашлаад одоо ер нь бол аягүй их хүнд цохилт болсон. Тэгээд баяр наадам тэмцээн уралдаан бүгдээрээ байхгүй болсон. За тэгээд би одоо заримдаа тэгж хүртэл одоо арай гайгүй болж байна. Хүмүүс бүр бүжиглэхээс хүртэл айдаг болцсон юм уу да гэдэг хүртэл бас боддог байсан л да. Яг урд нь бол мэдээж явж ирэн очин байдаг. Ядаж Монгол улстай тэгээд нэг 2 удаа дунджаар бол очичдаг байсан болол одоо сүүлийн өнгөрсөн 12 сард Цөмөөхөө балет бидний сайн мэддэг Nutcracker тогсон. Тэрнээс хойш одоо Монголдо очоогүй. Одоо өнөөдөр ингээд 10 сар болж байна. 10 сар очоогүй байна. За мэдээж өөр газар руу энэ 10 сарын туршид бас явсангүй. Тэгэхээр урлагийнх нь олон түмэнд хүрч бас өөрийнхөө сурсан ялангуяа энд одоо сэтгэл зүрхээ зориулдаг хүмүүсүүдийн хувьд бол маш хүнд цохилтууд болж байгааг бол би найз нөхдөдөөс харж байгаа. Тэгээд өөр дээрээ ч хүртэл бас анзаарч явж л байна. Тэгээд байдал бас баг багаар сайжиж байгаад бас баярлаж бэлгшээж байгаа. Тийм л байдалтай байна да. Одоо тэгээд бүр яг нарийн одоо энэ суусандаа ч учиргүй одоо сайхан байна гэж байгаа биш одоо муухай байна гэж байгаа биш үү. Та гэхдээ ер нь бэлтгэл сургалтаа хийж байгаа юу? Нэг бол одоо таслан зогсооно гэж. Тий, бэлтгэл сургалт ялангуяа нэг мэрэгжлийн уран бүтээлчдэд болоод түрүүн би бас хэлсэн нэг хүнд цохилт орсон. Ялангуяа одоо нэг их дураараа өсөж харааж тэр их том заалыг дүүргэж тэр их олон үзэгчид театрыг одоо баясгаж тэр бүхий жүжигт ингээд явж байсны хувьд бол одоо гэрд одоо 4 хан дотроо байгаа нь бол ямар ч одоо хэсэг болоод хэцүү байсан л да. Тэгээд мэрэгжлээ хийхгүй байгаа хүнд одоо ямар зоригтой байв. Тэгээ одоо сүүлийн үеэс харин олон одоо энэ цар тахлаас болоод ч юм уу илүү өөр өнцгөөс юмнуудыг харж илүү өөр өнцгөөс хүмүүст хүрэх илүү бас өөр өнцгөөс одоо хүргэе гэж бодож исэн зүйлүүдээ бас хүргэж одоо цахим орчныг ашиглаж тэрнийхээ хүрээнд бол дасгал сургалтыг олохоор боломжийнхаа ирээнд хийж байна. Яг хуучин шигээ бол яхан бол одоо өчөөхөл хэмжээнд л хийгдэж байгаа. Гэтэ болохоор чамлахаар чанга гатаг гэдэг шиг тэгээд хүмүүст бас энэ мэрэгчлээ бас түгээд багшлах заа харах зүй. Тэгээд ялангуяа насанд хүрэхтэд анх удаага балет боддог ч юм өрөөдөж байсан байдаг ч юм уу те ингээд ер нь хүүхдүүд нь явдаг ч юм уу ер нь балет юу вэ гэдэг тал дээр бас заа харах зүй дээр бас өөрийнхөө бодсон үдчихсэн те нэг нэр ингүү зүгээр юм байна гэсэн юм руугаа илүү нарийн орж. Тэр ажил дээр л бас сүүлээ сууж байгаа. Тэгэхээр та нар урлагийн хүмүүс та нар төдийгөө үзэгчд бас нэлээд үүлж байгаа хаа тий. Ялангуяа сонгодог урлаг балет гэдэг бол одоо телевизээр үзчихдэг зүйлээс бол шал өөр тий. Яг амьдаар үздэг. Яг одоо тэр урлагийг биеэрээ бүтээж байгаа тэр гоо зүйн таашаалыг ингэж мэдэрдэг. Тэгэхээр энэ бол бас
одоо жүжигчин та нарт төдөөгээ үзэгчдэд ч гэсэн их том цохилт хүлээлт үүсгэсэн байгаа хаа. Тэгээ миний бодлоор бол удахгүй сайхан цаг ирэх баха гэж найдаж штэ. Гэхдээ тэгээд яг бид одоо юу гэдэг компаниуд бүх одоо энэ жил одоо бүгдийг нь хаасан л байгаа л да. Жишээ нь энэ Нью-Йоркийн Lincoln Center гэдэг Metropolitan Opera гэх их жилийн сезоныг бүтэн хаацсан тийм жишээ нэгэд нэлээд юм болж л байгаа л та. Тэгээ сайн талаас гэхэд одоо Boston Ballet-ийн хувьд одоо энэ оныг 12 сарыг дуусч байна. Nutcracker буюу цөмөөхөө одоо тоглохгүй бас. Тэрийг гэхдээ одоо юу гэдэг зургатаа цахимаар бичээд бүжигчдийн хувьд бэлтгэл сургууль руугаа орсон. Бас нэг хоорондын зайгаа бариад ч юм уу тийм маска зүгээд ч юм уу. Тэгээд дээрэс нь нэг тестинг хийж орох ч юм ингээл тиймэрхүү зүйлээр явагдчихл байгаа. Тэгээд үзэгчдийг бол өгүүлэх нь бол угаасаа ойлгомжтой. Тэр үзэгчдийн тэр энерги бол үгээр хэлхийн аргагүй гайхалтай зүйлүүд. Тэгээд үзэгчд маань бас тэрийг одоо юу гэдэг тайзан дээр бодож байгаа хүний бие болон энэ гоодрын хамгийн дээд түвшинд илэрхийлж байгаа балетын урлагийг харж яг амьд орчныг үүсгдэг. Тэр их ариун тасдаг театрыг бол бас адилхан өгүүлж байгаа. Тэгэхээр хоёр талаас иймэрхүү зүйлүүд бол байгаа нь бол мэдээж болон ойлгомжтой байгаа. Гэсэн хэдиж бас цахим орчноор сургалтуудаа юу гэдэг тоглолтуудаа үзүүл тэр зүйлүүд бүгдээрээ орсон. Одоо сургуулиудаа ихтэй сургуулиуд хүртэл зарим нь анги тангимдаа орж идэг, зарим нь гэрээс орж явах гэхдээ бүгдээрээ нэг зүйлийг хийж байгаа ч юм уу ингээд амьд харилцаан дээр нэлээд юу гэдэг чаленж байгаа болов гэж би хардаг. Яг одоо хичээл зааж явахдаа бас тэрийг бас харж л байна л та. Ямар нэгэн байдлаар шинэ зааланда би хичээл орж илаа гэх. Тэнд бол ингээд тайвж гэдэг юм эсвэл ингээд багш нарын зүгээс ч хүртэл их бас энерги мэдээж гарна. Тэгээ бол яг цахимаар заавал өшөө илүү те минут секунд бүрийг тооцох хэмжээний болж эхэлдэг ч юм уу. Нөгөө нэг амьд харилцааг тэр одоо те цахим орчинд бий болох гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас багш нарын зүгээс ч илүү бүр илүү энерги гардаг юм байна. Бүр илүү нарийн хвчлэлтэй үзэх хэрэгтэй байх юм. Тэгэхээр сайн бол муу тал зөндөө гарч эхэлж байгаа юм байна. Тэгэл угсаа одоо ирээдүйд бас энийг харж үзэх бас анзаарах тий одоо юу гэдэг ажил дүрийн 4-р хувьсгал одоо ихсэн энэ бүр ингээд ковидос болж бүрэн гүйцэтгэж урлагийн салбар дээр бол анхаарч энийг included буюу тий нийлүүлж явах юм байна гэдэг л юмыг ялангуяа энэ захирлууд удирдлага дээр байгаа хүмүүсүүд тий хүрч ийн даал гэж би бас харж байна. Тэгэхээр та дөрөв хэллээ 12 сар хүртэл ямар ч байсан одны байдлаар тэгэхээр цөмөөхөө Nutcracker бол тоглохдохгүй нэ тий. Одоо энэ Америкт бол одоо Nutcracker маш алдартай. Бүр гэр бүлээрээ хүүхдүүдэд дагуулад очиж үздэг ганц шахуу балет шүү дээ тий. Тэгэхээр энэ соёлыг та бас Монголд авчирсан байгаа. Тэгээд Монголын хувьд энэ жил манай цөмөөхөө тоглохдохоо олон хөөрхөн хүүхдүүд энд болцож байгаа гэж би сонссон. Тий одоо их дэлхийн буян хүү одоо үнэхээр бас Монголын заяа бас сайхан юм гэж би бас энэ дээр бас хэлмээр байна. Юу гэвэл өнөөдрийн хүртэл те бас тэр их оронд минь энэ ахтар зүйл бас болоогүй мэдээж гаднаас орж ирж байгаа боловч бас тэнд байгаа те үр хүүхдүүд одоо юу гэдэг хамаат найз нөхөд бүгдээрээ сайхан хэвийн байдалтай байгаад нь одоо тэгээд үргэлж одоо өдөр болгон л баярлж явж байгаа. Тэрний нэг одоо жишээ нь гэл хэлэхэд одоо юу гэдэг одоо цөмөөхөө балет бол 12 сард 10 удаа тоглогдно. Тэгэхээр энэ урд нь хамгийн их удаа тоглож ирсэн те түүхэнд бол 9 удаа бид тоглож ирсэн. Тэгэл энэ жил бүр тэрнээс илүү бүр 10 удаа тоглоод дээрэс нь Монголын балетийн хөгжил сангийн 10 жилийн ой болж байгаа. 10 жилийн ой за тэгээд энэ цар тахал за тэгээд бусад одоо юу гэдэг дөөрөж гэрмийн театрын олон зуун уран бүтээлчэд за тэгээд одоо дөрөвний бүтээрийг ярьсан үзэгчд маань бас те энэ урлагийг өгүүлж байгаа. Урлагийнхан маань бас үзэгчтэй өгүүлж байгаа. Тэр хоорондын харилцаа байгаа. Дээрэс нь манай нийгэм бас соён гэгэрүүлэх үйл ажиллагаа төр засгаас бас энэ дээр соёлын яамтай боллоо. Тэгээд нийслүүлэгчид маань ялангуяа энэ 12 сар шинэ жилээр болдог энэ баяр дээр баяр нэмэх гэж цөмөөхөө гэдэг бүр нэртэйгээр анх 6 жилийн өмнө тавьж өнөөдрийг хүртэл те олон зуун хүүхдүүд тайлан дээр гарч мэргэжлийн яг бидний амьдралаар те 2-оос 3 сар амьдардаг. Тэгэхээр энэ сайхан зүйлүүд нь одоо үргэлжлээд явж байна. Саяхан сонгон шалгаруулалт маань болсон. Хүүхдүүд маань сонгон шалгаруулалтанд ороод одоо цөмөөхөө балетэд орно гэсэн тэнцсэн хүүхдүүд маань бөөн баяр баясгалтай байгаа. Тэгэл Монголд одоо их гоё яг л одоо тий одоо юу гэдэг хуучин хэвэндээ гэх юм уу мэдээж бүгдээрээ бас анхааралтай байгаа. Бүгдээрээ маска зүгээд явж байгаа. Энэ дээр нь бас урлагийнх нь бас баяртай байна гэж бас хэлмээр байна. Тэгээд энэ цөмөөхөө балет тоглож байгаад бас би энд одоо маш их тоглолцоод өдөр болгон тэгээд балетын хөгжил сангийн хамт олон дөөрөж гэрмийн театрын хамт олонтойгоо ингээд холбогдоод одоо ингээд багш нар
балетийн үндэсний сургуулийн багш нартайгаа ярилцаад дүр хуваалтууд явагдаж байна гэх. Чиний Нью-Йоркт байгаа боловчиг ерөөсөө Монголын үйл ажиллагаа бол 24/7 цагийн хамтын харилцаатай явагдаж байна л да. Тэгээд ингээд яг хөө дэлхийд даяар одоо энэ цар тахал гарсантай болоод би юу гэж хэлэх гээд байгааг бол ер нь бид нар буцаа тий байгаль их тий бидний өнөөдөр Монголын нүүдэл соёл за тэгээд тэр их тал нутаг за дээрэс нь бид нар одоо юу гэдэг заавал нэг хотоо ингээд шавраад байхаас илүү ингээд тарж бутарч байгаа юу гэдэг алс байх ч юм уу тий ингээд энэ болон руу одоо энэ хүртэл тий Манхэттанд одоо энэ Нью-Йорк гэдэг ч юм уу хүмүүсүүд эндээс нүүж гарч байгаа. Бүгдээр байгаль их рүүгээ буцаж орж тэрийг харин хайрлах тэр нөхцөл рүү ороод урлагийнхан бид нар ч хүртэл бас тэн дээр гарч эхлээл ч юм уу ямар энэ дээр би нөгөө парктэй гадаа хүмүүсүүд юм заах одоо нэг 4 ханан дотор би одоо юу гэдэг заалыг бас оруулж байгаа театрыг тэрнээс илүүтэйгээр гадаа гарч өгдөрөө бүжиглэцгээ одоо юу гэдэг бүх хүмүүсүүдийг бас тэгэж бас одоо юу гэдэг цэцэрлэг хүрээл ингээд анх ер нь яг бүжгийн урлаг ч юм уу те бүр яг энэ сонгодог опера за ингээд балетийн урлаг гэвэл яг ордноос ингээд эхлэл үүсэж ч юм уу те олон зуун жилийн өмнөөс байгаа боловч гэрэл гадуур явж гадаад хайцаа засаад тэгээд ингээд тоглолдог байсан л та. Тэгээд тэр тал руугаа буцах магадлал. Тэгээд тэрийг бас ингэж хийгээд ингэх юм бол бас хүмүүсүүдийг л үгүй. Нэгдүгээр байгаль ихэ хайрлаад тэн дээрээ харин те бүжиглэж те. Тэгэхээр тэнгэрийн доор те бид нар тэр энэ их үргэлжлсэн юм а бас буцаал ингээд холбогддог коннект болж ин та холбогдож дол гэдэг юм уу те. Бас тэгэж бас гоё өнцгөөс бас харж л байгаа л та. Маш гоё санаа байна те. Тэгэхээр таны хувьд одоо Бостон балетийн бүжигчин те. Тэгэхээр энэ Бостон балет гэдэг бол дэлхийд алдартай одоо хүн болгон бас яваад орчдөг тийм намхан босхтой бол бас биш те. Та яаж энэ компанитай холбогдсон? Тэр тухайга сонирхолж яриад. Чи ер нь балет бол одоо яг дэлхийн хүн төрлөختний хийж бүтээсэн те өвлөөж үлдээж байгаа те бүжгийн урлагийн одоо тэр гайхалтай те нэг салбар л та. Тэгээ балет өөрөө ерөөсөө бүжиг бид нар бүжиглэх дуртай хүн бүрээс гарч ирж байгаа те тэр баяр баясгал сэтгэлтэй хөдөлгөөнийг илэрхийлэх тэгээ биеэрээ илэрхийлж яадаг те дээрээс нь жүжиглэлт хамт явж байгаа гэл маш олон зүйлээс бүрдчээж яг энэ балет гэдэг тодтогдол гараад байгаа л да. Тэгээд энэ юу гэвэл одоо 200 гаруй орнуудад одоо энэ бүжиг бүгдэнд нь бүжиг байгаа. Тэр нь өшөө үржээд яг бүгдээрээ нэгдэж нэг хэлээр ярих одоо юу гэдэг би англи хэлээр ч юм уу эсвэл одоо тэр франц ч юм уу эсвэл тэнд монголоор тийм гүүгээр аль тайзан дээр хахад бид тэр шууд ойлгодог тийм яг нэг хэлээр нэгтгэж чаддаг тийм бас агуу зүйл тэнд нууцдаг юм уу бид бүгд ингэж өчрөө олоод байдаг зүйл байна. Тэр нь юугаар илэрж байгаа гэвэл одоо юу гэдэг Америкийн нэгдсэн улсын хот болгонд тийм тодорхой хэмжээний төвчний компаниуд байна. Азад гэхэд тийм одоо сүүлийн дунд бол маш хэдэн 10 жилд бол хүчтэй хөгжиж байгаа энэ урлаг. Мэдээж энэ урлаг чинь хөгжмөөр илэрхийлэгдэхээр хөгжмийн урлаг тэрийг цаана бас мэдээж хамгийн түрүүнд бас явж байна. Ингээд үзэхээр үнэхээр энэ хичээлдэг энэ балетээр явдаг бүр сая хүмүүсүүд байгаа. Тэгэхээр энэ дээр юу тодорч байна вэ? Америкийн нэгдсэн улс, за баруун Европ, за Азийн орнууд, за тэгэл Африк, Австрали тэгвэл энэ болгоноос ингээд бүгд 5 төв дээр байгаа энэ цуглаансуудын жил бүр Америкийн одоо тодорхой нэг хэдэн компаниуд байна л да. Нью-Йоркийн хэдэн ганц хоёр компани юм уу те. Баруун эргийн ганц хоёр компани ч юм уу те. Ингээд за ингээд тэрний нэг нь Бостон байлаа ч юм уу те. Ингээд үнэхээр одоо яг тийм лид хийж байгаа компаниуд л та эдгээр. Тэгэхээр эдгээр маань бол жил бүр л одоо сонгон шалгаруулалт хийдэг жил бүр л нөгөө нэг тэр гайхалтай тий унмал төрмөл тэр авиас бэлгтэй тэр бүр хичээлцдэг юу гэдэг сурч мэдсэн хүмүүсүүдийг хайж идэг тий харж яадаг үзэж харж яадаг тэрнтэй л нэгэн адил би Испанд тоглолт хийгээ явж байхад Бостон балетийн захирал тэнд явж таарсан манай тоглолтыг ирж үзсэн тэгээ тоглолтны дараа бол та Бостонд ирж тэ бидэртэй хамт дасгал хийгээд манай компаниг сонирхооч гэдэг санал анх тавьж ирсэн. Тухайн үед би бол Японы компанид бол бүжиглээд тэгээд аялын тоглолт хийгээд Испани хотуудаар аялаа явж ирсэн. Тэгэл тэр саналыг аваад тэр 11 сард илүү нэг Дон Кихот дээр ирээл дасгал хийгээл. Тэгэл дасгалын дараа тайзан дээр дасгал хийжсэн. Бид нар бөөнөр яг тэр компанитай хамт компани бүжигчтэй. Тэгээд дасгалын дараа шууд зритель рүү ороод үзэгчдийн суд руу ороод за бид танд 100% одоо юу гэх тэр нэг ажиллах санал болгож байна. Та манай эх жилээс те 2007 онд хатарсан сезоноос эхлээд ажиллана. Тэгээд нэг ажлын оффер өгсөн те. Тэгээд юу яг хоо ажиллаж явах одоо гэдэг дасгал хийгээ явж байгаа хугацаанд ч юм уу те тэн дээр өдөр болгоно л нэг юм уу хоёр хүн ирээл дасгалаа хийгээд ч юм уу ингээл
дэлхийн өнцөг булган бүрээс те бичлэгээ явуулаад те би таны компанид орсон ингээл ерөөсөө асар их өрсөлдөөн дунд байдаг л да. Тэр их олон сая хүмүүсүүд тэгэхээр яхаарахгүй тэгээд Америкууд үнэхээр шилдэг шин гадаадын те 20 гаруй орны бүжигчд башин боосон байдаг одоо байгаа л та. Тэгэхээр тэр орны бүжигтийг тэгэл шилж байгаа л тэгэл сонгон шалгуулж ордог. Тэгээд 50 хүн яг жинхэнэ бүжигчин бол 50 хүн байдаг. Тэгээд заримдаа 51 2 ч юм уу ингээл болдог. Тэгэхээр ингээд тооноос үзэл ингээд үнэхээр босго бол өндөр гэх юм одоо бүр Азтай л хүмүүс арах юм да гэж би бас хаяа бодсон шүү дээ. Үнэхээр мундаг таланттай хүмүүс гадар зөндөө байна. Надаас илүү мундаг бүжигч зөндөө шүү дээ. Энэ бол тэгээд тухайн залуучуудаа тэр хүмүүсийг одоо юу гэдэг муудаа ороогүй зүгээр л энэ бас нэг хоорондоо тохирт юу гэдэг л нэг уулзалт болгон учиртай гэж манай монголчууд бас аяа гэдэг шиг тийм л бас ингээд танасаа л ингээд бас чишээ яв юм сор битэн сурсан зүйлээ одоо буцаж Монголд аваач хавдаа аймгийн читэл талын хашаанд үссэн хөөхд өвөө имээ дээр мад хариулж ирсэн байж болно гэхдээ буцаад энийг олон нийтэд түгэх хэрэгтэй. Тэр хүүхдээс энэ дэлхийн тайзан дээр гарч болдог гэдгийг бас бусдад үзэж харуулах хэрэгтэй ч гэдэм үү. Надад шалтгааллахгүй маш том хариуцлага тийм цаана явд юм байна. Би яг хөө тэгэл уртгаа хийгээ явж байгаа л тэгэл сайндаа сайн муутай бөө ингээл яг л хүний амьдралаар явж байгаа юм чинь. Тэгж би боддог. Тэгээд энийг болохоор үнэхээр азтай гэж боддог. Өөр бас би мондөг даарсан гэж бас боддог. Дээрээс нь та бас өөртөө хариуцлага оноож бас энэ хувь зохиолыг бас бодож явдаг ахна шүү дээ. Энэ яг хөө ер нь тий бүгдээрээ л бид бүхэн л маш өндөр хариуцлагатай энэ тий хэлхийдээ ирсэн шүү дээ гэж би бас хэлмээр байна. Юу гэвэл эцэг их басна мундаг том хариуцлага ах эгч басна бас мундаг том хариуцлага энэ их орны нэг гишүүн болж те бүрсэн бас нэг хариуцлага те тэгэхээр ер нь хариуцлагатай байж ич юм болгон цаашаа явна тэрийг ухамсарлж ич юм цаашаа явах адилхан бас би бүжигчин бүжгийнхаа хүрээнд бас энийг ухамсарлаж өдөр болгон дасгал сургуультай хийхгүй бол бас болохгүй. Тэгэхээр байнгын дасгал сургалтыг хийж орхиж болохгүй гэдэг юмыг бол баримталдаг. Тэгэхээр одоо өдөр болгон дасгалаа хийгээл аль болох чадлаараа тэгэл явж чинь тэгэл нэг 2 м тэгээд үсрээч нэг нь хүрэх гин тэгэл одоо гадаа тэгээ ямар санда цэцэрлэг дээр гараад те ингээд цэцэрлэг түрэлсэн ч юм задгаа талбайд те зай байгуул тэн дээр хийх зүгээр юм байна. Урд нь ингээд хичээл хүн амтаар хол сүйдээ гайг болол ингээд баг багаар ингээд хуучин нөгөө нэг анх ийм байсан бахтаа гэж заримдаа боддог. Ямар санда би хүмүүс тэгж юм дуртай болоод байгаа шүү дээ. Ялангуяа мэрэгжлийн бүжиг та нар хоёр нарны туяанд ч юм уу те сарны гэрэлд бүжиглээч. Тэгээд гоё цэвэр агаар те одоо ингээ амьсгалж байгаа те тэгээд бүр бороонд одоо бүжиглэх үзээч та нар гэж бүжиглэнэ гэдэг бол тэгээд тэгэхгүй ингээ те нэг хэсэг хүмүүс ингээ тэгээд хэцүү байна те ингээл мэдээж хэцүү байгаа тэгээд нэг дөрвөн том хэдүүл өрөөндөө ингээл хийхээр нөгөө тэгэл нэг үсрээл үсрэхэд л зүгээр хэдэн метр явдаг хүмүүс үчи те үнэхээр хэцүү цохол болж ирэл. Тэгэхээр энэ үнцээс хараад ер нь энгийн хүмүүс ч гэсэн тийм үстэй бас гоё те яг хатаа ингээ заавал тэр зааланд бүжиглэх шиг бас ийм гоё ойлголтод яг энгийн бүгдээрээ л мэднэ бүгдээрээ л гадаа манайхан ялангуяа монголчууд бол тэгээ гадаанаас сайхан дуулж хуурдаал тэгэл бүжлээд яадаг те тэгэхээр ер нь бас гадаа тоглолтуудыг өшөө гоё болгож те ер нь заавал театр дотор гэдэг илүү л гоё орчин гоё болгочих бас энэ үцгээс хараад илүү олон хүнд хүрэх юм байна да илүү тэрэн дээр баяр баясгалыг мэдэрч байгаа орчныгоо улам үнэлж те өөрөө өөртөө бас хайрлаж хүндэл бий болох юм болоо тэр тэлгээ бас бий болно гэдэг бол олон зүйлд ажилт нь те амжилт тэгээд эрүүл мэндэд бүгдэнд нь хэрэгтэй уялдаа явж байгаа юм чинь. Тийм л бодолтой болчиход байна да. За. Одоо та бол багшлаад бас эхэлсэн тий. Одоо зөвхөн өөрийгөө бэлтгэхээс гадна шинэ үеэ бэлтгэх тал дээр анхаарлаа хандуулад эхэлсэн байгаа. Тэгээд одоо сайн бүжигчин байх, сайн багш байх хоёрын хооронд бас их зөрөө бий бидсэн тухайд та өөрийнхөө бодлыг хэлээ. Үгүй ер нь бүгд өөр ингэсэн бас нэг онцлог бас харах өнцг нь өөр байна. Бүжигчин бол ерөөсөө тэрийг хийж байгаа зүйлийг яг бүр ингээд өөрийнхөө хэмжээнд тултал нь одоо юу гэдэг 100% гаргаж ирж тэрийг харуулж иж хийх ёстой талаас авдаг. Багшлна гэдэг бол тухайн хүнийг тийм болоход юу хэрэгтэй вэ? Ямар яаж ирэх вэ? Одоо юу гэдэг би ийм байсан, урд нь ийм байсан тийм ингэдэг тэгдэг гэхээс илүү тэгээд тухайн хүний онцлогийг гаргаж ирэх тэр талаас харж тийм ажиллах гэдэг ч юм уу тийм. Тэгэд бас өөр өнцгөөс мэдээж яг багшийн тийм мэргэжлээрээ сураа бүр яг багш болж байгаа хүмүүс бас
тэгээ бас өөр өнцгөөс харах зүйл байгаа. Тэгэхээр багш болгон бас өөр байдаг. Тэрнтэй ялгаагүй бүжигчд болгон бас өөр байдаг. Тэгээд яг сүүлдүүд багшлын зүрүү сүүлийн хэдэн жилдээ яг Монгол Монголын балетийн үндэсний сургууль гэж байгуулсан байгаа. Монголын балетийн хөгжилсөн ингийн дэрэгд. Тэгээд тэрнээс хойш бол яг заах арга зүйлээр нэлээд өөрөө нэг харж одоо юу гэдэг Кубад очиход Кубын сургууль ямар хуу заавал нэг сургуулийнх нь юу гэдэг. За тэгэл Францын ч юм уу те захирлуудаа ч үгүй юм ингээд яхад танаа сургалтын систем ямар байдаг ч гэдэг юм ингээд ярилцах сэдвүүд маань дандаа тэр заах арга зүй сургуулийн онцлог ингээд те Английн ягаад Royal Ballet School те мэдээж олон зуун жил түүхтэй юм байна. Тэ яг өнөөдөр юугаар онцлог байгаад байгаа те заах арга зүй юу. Америк жишээ Нью-Йоркийн American Ballet Theatre ч юм уу те School of American Ballet гэдэг хоёулаа жишээ нь арай өөр чиглэлтэй нэг балет зааж байгаа бол арай өөр өнцгөөс харж заадаг ч гэдэм юм гээд. Энэ хоёрын ялгаа юу вэ? Яагаад гэдэг юм дээр айгүй өөр дээр асуулт тавьж тэрийг хардаг. Сүүлийн цагаар харж ирсэн тэр маань бас нэмэр болж гин гэж би харж байгаа л одоо. Тэг яг багш нарын зүгээс бид нар бүжигчд байн өдөр болгон дасгал хийгээл те нэг өдөр ингээл хийхгүй байж ч юм уу биеийг хөвшөөл ч юм уу те ингээл ерөөсөө бидэрт одоо орчин цагт бол ерөөсөө хөдөлгөөн хэрэгтэй болцсон цаг үе л те. Тэрийн илүү юу болохоор тэрийг нөгөө яг мэрэгжлийн түвшинд гаргаж тайсан дээр те үзэх нүдэнд те ингээд хардж байгаа орчин байдаг болохоор тэндээ айгүй анхаарлаа өгдөг байсан бол одоо ингээд яг заах зүйл орох чинь илүү байнгын сурж авах хэрэгтэй юм байна. Айгүй их олон те мэдхгүй мэдээллүүд тэр нуугдчихэд юм байна. Айгүй тийм жижиг гэж боддог байсан юм чинь айгүй тийм том зүйл байсан байж гэдэг юм уу ингээд. Тэгэхээр багшлах үүднээс бодвол байнгын сурчлаа юм байна гэж би бол өөртөө дүгнээд байгаа л та. Миний мэдж байгаа зүйл бол их limited буюу те жоохон байна те энийг үргэлжлүүлэх арай өргөн хүрээнээс харах хэрэгтэй юм байна. Олон ном одоо унших хэрэгтэй байна гэж. Тэгэл өөртөө л баахан дүгнэлт өгсөн хүн байна. Тэгэл яг хөө тэгээ бас багшлж байгаагийн хажуугаар нөгөө сурагчдаас бас их юм сурж байна те. Одоо шинэ насан туршидтэр би зааж хат тэр болгон өөрийн бүгдээр айгүй өөр өнцгөөс юмнуудыг амьдралыг хардаг, үзэж харсан зүйл нь өөр байгаа, сурсан мэдсэн зүйл нь өөр, унсан номууд нь өөр гэх ингээд энэ болгон дээр дүүл яг энэ балет гэдэг ямар өнцгөөс байдаг яг л нөгөө нэг яг л байгалийн хуулиар гэх юм уу тэр өнцгөөс харж тэгээд энд нь яг өөрийнхөө бас мэдлэгийг тэгээд туршлагаа бас ингээд хамтар суралцаал сайжруулаад тэгээд л өдөр хоног өнгөрч байна. Тэгэхээр манайхан Америк нэртэй энэ подкаст бол Монгол түмэндээ тэр дундаа Америкт байгаа монголчуудад зориулсан ийм одоо зорилготой подкаст байгаа юм л да. Тэгэхээр Америкт одоо балетын маш олон төрлийн сургалт байна тий. Жижиг студиэс эхлээл том сургууль, компани хүртэл одоо хүүхдүүдийг сургалтанд хамруулж байна. Ер нь одоо хүүхдээ балетын сургуульд одоо өгөө, балетын хичээл авъя гэж шийдсэн эцэг эхчүүдийн хувьд бол маш олон сонголт байна тий. Энэ дээр ер нь юуг анхаарч явах хэрэгтэй юм? Одоо компани мэрэгжлийн юм уу мэрэгжлийн бус юм уу гэдгийг харах хэрэгтэй юм уу эсвэл ямар багш зааж ийн гэдгийг харах хэрэгтэй юм уу та энэ тал дээр ямар зөвлөгөө өгөх вэ? Яг уу ярил энэ аюу их олон зүйл болчих واخ гэж зүгээр бас жоохон санаа зовоод байна л да бидний цаг цагтаа очно. Яг уу эцэг эхүүд за тэгэл хүүхдүүд ч хүртэлтэй за манай сургууль дээр ч хүртэл одоо заавал Монгол гадаад гэхгүйгээр ирэхэд би яриад эхлэе гэж бодож байлаа л да. Хүмүүсийн яг нэг хандлага өөрчлөх тал руу бас явуулах хэрэгтэй юм байна. Жишээ нь цахим орчин жишээ нь балет сурна гэж ямар юм байх вэ гэдэг юм уу ингээл ганцаар багшнаас ярина л да. Мэдээж урдан заалан заажсан боловч гэхдээ тэрийг бол үгүйсгээд байгаа даач биш те. Одоо юу гэдэг нөгөө сургуулийг сайн муу нөгөө багшийг сайн муу гэхээс илүү одоо энэ цаг мөчид те бид нар энийг өвшөө илүү сайжруулах дээр юу хийж чадах вэ гэдэг рүү харах ч юм уу. Тэгэхээр одоо юу гэдэг багш нарын зүгээс би болохоор одоо хандлагуудыг жишээ нь Нью-Йоркийн энэ бүжгийн манайхаар бол одоо юу гэдэг соёлын газар гэх юм уу ингээл хилцүүл хийж байгаа явцад бол аюу их нь гарч эхэлж байгаа л да. Хүний нэг сэтгэл одоо юу гэдэг энэ талаас те заавал нэг сайн муу гэдгээр эхлээд бидний нэг эцэг эхүүдийн харж байгаа өнцөг юу байгаа ч гэдэг те. Тэр тал руу одоо жишээ нь та одоо хүүхдээ үнэхээр 100% те профешнл те бүр ингээд энэ мондог те бүр ингээд тайзан дээр гаргуулъя гэж бодож гин үү те. Яг юун дээр гол байна те. Жишээ нь энэ сургуулиуд ингээд бас харах хэрэгтэй л те. Тухайн хот байна, тухайн газар байгаа
main сургууль, гол сургууль нь юу байна те. За мэдээж багш нарыг харна гэл ингээл сургуулиас эхлээл тэгэл багш нараа ингээл дараалал явах байх та. Эхлээд тэрнээс эхлэхдээ гол нь та одоо охиноо хараад охин чинь те хичээлдээ явж байгаа бол баяр баясгалтай тэрэндээ дуртай хийж байгаа юмдаа дуртай те. Тэр өөрийн гэсэн те өнцгөөс юмыг хэлж чаддаг. Би одоо яагаад энийг хийж байгаа? Би хийж байгаа учраас гэдэг юм ингээл ер нь ямар нэг юм хийхэд тэр хүүхэд дуртай байх ёстой байж таарна л та. Би хүүхдээс асуудаг чи яагаад балет хийж байгаа ингээл тэгэхээр it's fun гэж байна. That's it. Би түүнээс л тэнд ойгоо мундаг эргүүлээ техник ингээл тэр yes it's for you. Тэгээ энэ бол чи л өөрөө тэ баярлалаа. Тэгээд дараа нь өнөхөр тэр багш бол шинэ ямар шинэ 4 настай хүүхэд яавал зүгээр вэ? Эсвэл 10 настай хүүхэд ямар орчинд авах гэхээр жоохон мэрэгжлийн зөвлөгөөнүүд орж эхэлнэ л тэ. Тэгэхээр үүдээ хүмүүсөд төрүүлээл учиргүй тэр цаана байгаа юмыг яриад энэ сургууль нь сайн муу эсвэл энэ багш нь юу юм энэ Орос школ ч юм уу те ингээл энэ Франц энэ юугаар ингээл школууд яг тэр нэгэн дараагийн асуудлууд баг. Тэгэхээр тэрийг үсрэхээс өмнө эхлээд яг хүүхчин тэр сургуульдаа дуртай байна уу тэр багш нь те тэр хүүхдийг одоо юу гэдэг ерөөсөө урлаг гэдэг юм байдаг те урлагаар дамжуул тухайн хүүхд өөрийгөө илэрхийлэх чадвар өсөж нэмэгдэж яадаг тэр талаас илүү анхаарах нь нэгдүгээр зүгээр болов гэж би хэлмээр байна л да. Түүнээс яг мэрэгжлийн үед тэр багш нь хийн тэр юм хаан төгссөн гэл ингээл цааш нь судалж болно л да те. Жишээ нь Багановагийн те Арсих болохоор юм байдаг те. За жишээ нь энд болохоор те гэдэг сургалтын хөдөлгөөнүүд нэрчүүд нь өөр байдаг гэл ингээл detail юмнууд руу хитрхи харахаас илүүтэй тийшээ бас эхний зүгээр зөвлөгөө гэж бол тэгж байна. Яг үнэ. Тийм. Яг тухайн багшийг явах гайгүй шүү дээ тий хүүхэд явах учраас. Тий тэр айгүй өөр онцлог тий. Тэгэхээр тэглээгээд бас нөгөө нэг сургууль чинь жишээ нь яг нэг авах жишээ нь 3-5 нас гэж нийлүүлэх ч юм уу те зарим бүр 3-7 нас хүртэл нийлүүлсэнгээр тэр бол буруу байхгүй. Юу дээрэс нь одоо юу гэдэг балет 8 наснаас дээш жишээ нь те яг балетын хөдөлгөөнийг зааж эхэлдэг. Бүр яг 8 наснаас авах нь шүү дээ тий. Тэгэхээр яг нэг гот нь хүмүүс одоо жишээ нь өөрөө ч үнэхээр 8 наснаас эхлэх хэрэгтэй байна гэхээр бас тийм биш болоод 6 наснаас тий 5 нас хүүхч ингээд тэр нөгөө тархич юм ингээд асууж яадаг үе болно 3 наснаас 5 нас хүртэл одоо та юу хийн бүгдийг дуурайж яадаг. Тэгэхээр энэ балет өөрөө их нарийн урлаг болохоор энд ингээд суур өгөхийн тулд хүүхдийн хөтөлбөр гэж би одоо яриад байгаа. Хүүхдийн хөтөлбөрийг өгөөд жишээ нь 7 хоног жишээ нэг удаа явуулж байгаа юм л да. 7 нас хүртэл. Гэтэл одоо зарим эцэг эхүүд магадгүй нэг удаа юу сурдیں۔ 3 удаа явуулмаар байна. Тэгүн гота 3 удаа явуулан гота цаг 30 минут гээл. Тэгвэл нэг л их юм сурж ийн гэхэд эцэг эхүүд биднэрт одоо бас нэг бодох юмнууд бас юм аа хүүхд бол мэдгүй бод юу хэлэх гээд байнггүй за мэрэгжлийн зүгээс надаас зөвлөгөө одоо ингээ гарлаа гэхэд за 7 нас хүртэл бол явуулахгүй ш явуулж явах хэрэгтэй байна. Гэтээ балет нь 8 наснаас дээш заатай юм байна. За тэгүн гота юу гэдэг 7 нас хүртэл хүүхдүүд зөвхөн 7 хоногт нэг удаа явуул хангалттай юм байна те. Үнэхээр өөр цаг байгаад үнэхээр тэр санхүүгийн бололцоо ч байгаа тэгж байгаа бол тэгвэл хөгжмийн сургууль яв те. Нөгөө спортоор яв. Тэр хүүхд чинь бас өдөртөө унтах хэрэгтэй, хүүхдийн чинь тоглох хэрэгтэй тийм ээ. Ингээд бид нар нүдээлэдэг ийшээ тийшээ ялангуяа Америкийн зөөгөөлөдөг энэ хоолтой ингээл нөгөө замдаа гарч байгаа ингээл өөртөө бас те бид нар бас энэ орчиндоо тэгээд хийж бүтээх зүйл ингээл олон зүйлүүд байгаад байдаг. Тэгэхээр ингээд одоо би айгүй гоё тодорхой болгоод хэлхийн үднэс чинь за 7 нас хүртэл те нэг цагаас илүү хичээлэх ямар ч хэрэггүй зааланд байдаг. За магадгүй нөгөө сургууль чинь тэнд ингээд цаг 30 минут гэж болох багтаа. Тэгэхээр тэр хүнийг би ямар хэлээд хөө явуучлаараа таа чи ингээд тэгэхээр тохооны үзэж харсан те ингээд сурсан мэдсэн гэдэг өөр байна л та. Яг өнөөдөр одоо цаг дээр те дэлхийн одоо сонгодог балетын урлаг дээр харж байгаа миний өнцгөөс харсан зүйл болвол ерөөсөө л хүүхдэд настай олон наст 3-7 нас гэж нийлүүлж байгаа ангид бити орвол 3 нас юм уу 4 нас 2 нийлж болно. Тий. Тэгээд юу яаж болох юм бол гэж хэлэх гээд байна л та. За. Тэгэхээр манайхан донд бас нөгөө эрэгтэй хүүхдийг балетын хичээлд өгөхөд их тийм хойрог ханддаг хандлага байдаг тий. Гэтэл яг нөгөө балетыг чинь аваад үзэхэд эрэгтэй бүжигчингүүгээр л төсөөлхийн аргагүй шүү дээ тий. Энэ тал дээр ер нь таны бодол. Тэр нь хараад байхад эрэгтэй хүүхдэд бараг илүү ч боломж байх шиг ялангуяа Америкт
одоо манай охин ч бас балетын урлагаар хичээлдэг л дээ. Тэгээд тэр явдаг сургуульд нь эрэгтэй хүүхдүүдэд одоо 100% scholarship одоо байж тий. Ийм боломжууд байдаг. Гэтэл манайхны хүүхдээ өгөх хандлага нь арай жоохон өөр байгаад байдаг. Энэ тал дээр таны бодол? Эрэгтэй хүүхдийг ер нь багаас нь урлагаар явуулах айгүй хэрэгтэй шүү. Тэр амар чухал. Энийг ерөөсөө эрэгтэй хүүхд болохоор спорт гэдэг. Спортыг явуул гэхдээ урлаг заавал байх хэрэгтэй. Тэр уран зураг нь байна уу, эсвэл дуу байна уу, тий? Яг хүүхд юм чинь айгүй дуртай байдаг байхгүй. Яг ингээд тэр өөрийгөө илэрхийлмээр байна шүү дээ. Яг үндэ бол тэгээ дуулж, хуурдаж, хөгжимдөж, бүжиглэмээр байгаа байхгүй. Бид нар бүгдээрээ л адилхан тийм дуртай шүү. Тэгэхээр энэ тал руугаа харуулаад тэгээ эрэгтэй эмэгтэй гэж тэ ялхаас илүүгээр ерөөсөө л ялгаагүй. Та эмэгтэй хүүхдээ заа балет явуулах гэж байгаа бол эрэгтэй хүүхдэртэл эмэгтэй хүнтэй харьцаж одоо сурна шүү дээ тийм ээ. Хүндийг сурна тэ. Тэгэхээр одоо юу гэдэг том болохоор одоо эмэгтэй хүнийг хүндлэлээл тэ. Ерөөсөө л ингээ гараал явахт нөгөө нэг зонтог бороо оржол бариад өгдөг тийм сэтгэлгээтэй болчихл гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгээд тэгэхээр энэ бол явуулах хэрэгтэй боломж бол зөндөө байгаа. Яг түрүүний хэлдгээр эрэгтэй хүүхд scholarship яг Америкуудын ч гэсэн бас ойлголт тийм штэ бас ерхэд бас бүжиг балет гэхээр л юу юм бэ эмэгтэй хүмүүс л хийдэг юм чинь гээл те. Тэгэхээр зэн тухайн бас хүний нэг ойлголт жоохон дутуу байна л гэсэн. За магадгүй за балетд явуулахгүй бол зүгээр хөгжимд тэгвэл явуулах та тийм ээ. Гүйлээс ингээд сонсоод байна. Бүжиг юу гэвэл тэр хүүхэд одоо та одоо нэг хүүхд чинь уурлаад гомдчихлээ ч юм уу эсвэл нэг юм амтан харлаа гэж чинь яг энэ дөрвөн мөч чинь ингээд би амтан илэрхийлж болох юм байна шүү дээ. Эсвэл нэг одоо ингээд цөмөөхөө одоо ингээд ороход те тэр чи одоо 200 гаруй хүмүүс бүтээж байгаа байхгүй. Тэрний нэг хэсэг нь болоо гэхэд чинь би ийм том балетыг бүтээж бий болж ин гэхээр бүтээлч сэтгэлгээ буюу эсвэл өөрөө өөртөө итгэл тэгээ нөгөө нэг нийгэмшиг үе хамт олонтой гэдэг зүгээр тэр балет гэж зүгээр нэг ботхоос илүү цаана бүр амар том бүр цар хүрээтэй юм. Тэр хүүхдийн тархинд нь явагдчихэдэг. Тэр олон нэг тархины эдис нь хоорондоо нийлж идэг. Өөр өнцгөөс нийлж штэ. Түүнээсээ л одоо гэр дотор яригдж байгаа зүйлээс гэх тээ. Спорт гэхэд арай өөрөө тээ. Тэр хүч юу гаргаад урлаг гэхээр бүр гүн рүүгээ тээ. Дотоод сэтгэлээс юм уу ингээд хөгжим сонсохоор нөгөөх нь ингээд хоёр нь эсвэл хүчтэй хөгжим явахаар ингээд бүр ингээл та бүр байж чадна та ингээл хүүхдүүчтэй орилдоо болдог гэдэг тийм. Тэр чинь ингээд одоо юу гэдэг энэ хүн төрлөختөнд бий болсон энэ баяртай зүйлийг ашиглах хэрэгтэй. Тэгээ ядангуяа энд байгаа хүмүүсүүд эрэгтэй хүүхдүүд монголчууд бол тэрийг бүр сургуулиуд бидэрт бас боломжтой шүү дээ. 100% үн төлбөргүй явуулна гэвэл шууд оруулаад 7 хоног нэг удаа явуулна. Энэ инженеэр ботход нөгөө чинь гэртээ сууж дэлгэц ч юм уу ямар нэг юм харж байгаа юм тийшээ очиулаад бас нэг тийм байдаг гэдгийг харуулад үнтэй одоо юу гэдэг жоохон томроод ирэхээр хамт бүжиглэхээр те эмэгтэй хүнийг яаж урдیں яаж суудаг те дээрэс нь өөрийнхөө биеийг авч явна бие авч явна гэхэд эрүүл мэндээр фитнес одоо шинэ хичээллээ гэж бодъё л та. Тэгвэл одоо юу гэдэг энэ гидсний дасгал хийхэд яадаг те яагаад гидсний дасгал хийж байгаа юм би нэр ийм байх хэрэгтэй юм эсвэл хийгээ сурчхаа дараа нөгөө нэг хийхээр одоо юу гэдэг би одоо 1 2 3 хичээл ядаглаа гэдэг ч юм уу наа чи юу ч биш энэ ч гэдэг юм ингээл яг нөгөө нэг дөрвөн мөч хөдөлж байгаа болохоор тэгэхээр яг эрүүл мэнд зүгээс яаж хөдөлдөг энэ joint-ууд яаж хоорондоо байдаг хөдөлгөөнийг нөгөө эвсэл бий болно гэдэг чинь нөгөө ойлголттой бий болно л та. Тэрийг нөгөө багаас нь тавьчихвал амар. Тэр том болохоор нэг л фитнес явдаг яг өндөө бол тэр нь хэрэгтэй байна хэрэггүй байна яг өөрийн онцлог гэж байдаг л та хүний. Тэр талаас энэ багаастай бүжиг явж захт нь бас заагаад өгч байгаа. Тэгэхээр одоо энийг сонсож байгаа хүмүүсүүд байх юм бол эрэгтэй хүүхдийгээ зүгээр л очиод болж ивэл цаг нарчин байж явуулж гол нь хүүхд чинь дуртай байна уу те. За нэг магадгүй нөгөөд нь те хүүхдэд өөрсдөө шиг тий. Ер нь тэгээд балетаар одоо хичээлийн давуу тал одоо сайн талыг ярих юм бол ер нь маш их зүйл байгаа. Зөвхөн тэр бие биедрийн хөгжлөөс гадна те би одоо бас хүүхдээ өгдөг гэдэг хэлсэн. Тэр булчингууд их гоё зөв хөгждөг юм байна. Дээрэс нь ганц бие биелэр биш оюун санаанд нүртэл те айгүй маш хэрэгтэй нөлөөнүүдийг үзүүлж идэг. Одоо зүгээр л бодоход одоо тэр хүүхдүүд nutcracker-т ороод тэр 2-3 цагийн тоглолт шүү дээ тий. Тэн дээр жишээлбэл гол дүрд одоо сонгогдсон охин бол бүх одоо зөвхөдд нь тоглоно. Тэр болгон хөдөлгөөний хөгжмийг цээжлэх хэрэгтэй болно тий. Энэ бол бас байгаагүй. Тэгэхээр энэ давуу тал арх толгойн төртөл их сайнаар нөлөөлж шүү дээ тий. Тэглгүй яхаа. Ерөөсөө л одоо тим гээд очихгүй нэг мандагш тоочод байхаас илүүтэйгээр хүүхдүүд чөлөө цаг аяг зүг болсон өнгөрөөж яг ингээд балетэр бүрэн хичээлээд явсан хүмүүсүүд одоо хатуужилт
хүчээр төсвөр тэгээд өөрөөрөө байх бүр ингээд цаашлаад явах юм бол ямарваа нэгэн муу зүйлд одоо ингээд татгаж орё гэж бодъё л да. Одоо ямарваа хүчин нэг одоо том болцсон хойно би ярил л да. Тухай жоох хүүхд одоогийн байдлыг би ярихаас илүүтэйгээр ингээд цаашлаа яагаад baded гэвэл нэг юмд хаанаас үнж байдаг тий. Дээрэс нөгөөх маань юу гэдээ эргүүлээд байхаар ямарваа нэг юм чинь одоо орчин цагт ялангуяа энэ гадаад байгаа ч юм ингээл ганцаардмал байх нөхцөл бий болоод за ямарваа нэг юмд одоо ингээд аддикт болох те ингээд зүйлүүд байдаг шүү дээ. Иннээс энэ урлаг бол ерөөсөө шууд цэвэр гаргаж чаддаг тийм агуу бас зүйл. Одоо та нар үнэхээр тэрний юуийг олно гэж байгаа бол хин нэгэнд одоо юу гэдэг найз нөхдөсөө болоо ч юм уу те өөрийн буруугаас биш ч юм уу ингээд ямар нэгэнтэй ингээд аддикт болчлоо гэж бодох. Нөгөө нэг дасгалаа хийжсэн болвол тэрийг ингээд хийн. Нөгөө нэг хиймээр санагдана. Нөгөө нэг хөлс юу н гараад ингээд өөрөө өөртөө ажилдаг. Энэ ерөөсөө цэвэр би таны өмнөөс орж бүжиглэхгүй. Би зүгээр л хийлсэн аргын зааж юм юм байдаг гэж энийг юм танилцуулж энэ хүн төрлөختөн бий болгоод өнөөдөр ирсэн те аюул соёлт нийгэм бодё юу гэдэг энэ нэг мундаг соёл байна шүү дээ. Тэгэхээр энийг бид нар одоо те энэ өнцгөөс нь хараад бүр ойлгодгүй юм ахад тэр хичээл нь явуулаад за магадгүй үнэхээр сайн багш үнэхээр сайн сургууль байгаад ингэх юм бол яг өөрөө мэдэхгүйгээр айгу мундаг зүйлүүдийг техникүүдээ хийгээд ч юм ингээд. Тэгээд ингээл өдөр болгон тэр те ингээд мэдээж дээш нас ахих тусмал энэ нэг улам хүнд болдог л доо. Олон нэг өдөр болгон гарах те. Өдөрт нэг цагаас цаг 30 минут дасгал хийдэг. Тэр нь одоо байнгын хийгдэх зүйл. Тэгэхээр би энийг аюу олон хүмүүсээс харцлаагаа л доо. Ингээд мэргэжлийн бүжигчдэр хүртэл анзаарч байгаа. Сургууль дээр явж байгаа те. Одоо нэг шилжилтийн насанд явж байгаа хүмүүс ингээл байгаа. Тэгэхээр энэ багаас нэг юм яваад нөгөө үнэхээр дуртай бол бид тэр тэрийг дэмжих хэрэгтэй. Тэгээд орчин цагт мэдээд дан гац байлаад өнө хөгжим чинь ямар ч байл гэхэд бүгдээрээ хос мэрэгчлээ. Мундаг хуульч нар шүү дээ. Мундаг хөгжим тоглож манай одоо оркестрт сууж байгаа. Өдөр нөгөө чинь юм үзэл те хэдэн цаг удаа ингээл ер нь цагийн баримж айгүй мундаг болцсон эдэр чинь ингээ зохион байгуул сайтай болцсон гэх. Ойрын ихэр тэгэл бидний тоглолт дээр л нөгөөтгөө те оркестр жишээ хөгжмөр явж байгаа. Мундаг тоглолтын хүмүүсд бол тэгтлээ айхтар цаг гаргаад байхаа болцсон. Нөгөө нэг аргаа мэддэг болсон, нөгөө техникийг мэддэг болсон. Балет гэхэд ч гэсэн ялгааг одоо нэг бүжигчин юу шүү дээ одоо сая манай нэг босс нэг харуулт орж байгаа. Тэгтээ юу гэдэг. За би энийг хийсэн. Яг одоо залуу хүний урлагт би энийг одоо тий компанид бүжиглэн яг одоо миний бүжиглэх юу байна гэж. Тэр хэдэн жил бүжиглэжсэн нь одоо буцаал сургууль руу орчихлоо. Колумбийн сургууль руу бас нэг манай нэг бүжигчин залуу бүжиглж байгаа би ерөөсөө юм боллоо гэл ингээл өөрчлөх юм. Гэтэ тэр нь үгтэй Америкийн нэг онцлог гэх юм бол яг балет гэхээр аль нөгөө ирэхээр бүх юм нэг зэрэг болчихгоо нөгөө би болохоор хөгжим мэнжиг сурсан болохоор юу гэж нэгвэл тийшээ за би ерөөсөө л бүжигчин болно. За ирэхээр за яах вэ тэгэл авалтаа хийчихнэ гэл те. Нэг тиймэрхүү сэтгэлтэй байсан. Тэгээ тэр нь яг хав сайн ч тал бий мууч тал бий тэрийг би ч мууч байгаа биш. Тэгээ юу гэдэг илүү нөгөө төр коммит болсон байгаа. Энд болохоор чинь тэрийг сайн хийдэг, ерөнхий эрдэм сургуулиуд нь сайн яадаг, ингээл ховсох чанар яг өндөртэй. Одооны Монголд явж байгаа манай балетын сургууль тийм шүү дээ. Олон янзын сургуулиас орж иж байгаа байхгүй. Тэгээ би нэг буруу хүмүүс гайхаад балетчин баггүй. Би ерөөсөө манай сургуулийн жишээ нь 100 хүүхэд явж байгаа. Тэрний 99% нь балетчин болохгүй. Нэг хүн болж бол би бол тэрийг харж байгаа. Тэр үнэхээр авьяастай талантаа гараад ирж байгаа хүмүүсүүдийг бид нар бүр 100% дэмжиж. Тийм амархан хүмүүс энэ мундаг тайзан дээр гарчдаг юм аа. Тийм амархан хүмүүс балетыг бас профешнл. Харин тэрийг хайрладаг. Яг л одоо нэг цэцэг урагтайг услаад байхгүй бол тэнийг өдөр мартаал ингэсэн бол наач юм тэгэл шууд хатаад байхгүй болтой адилхан. Гайхалтай урлаг болохоор тий. Тэгэж ярьдаг. Тэгэхээр одоо бас манай түрүүн нөгөө биелжсэн эцэг хүүд маань бас энэ үгээс хараад тий. Үнэхээр энэ боломжууд ч байгаа бол арай жоохон бүдэнэ гэх тэр тал руу харуул. Үнэхээр гоё. Тэгээд бас цаашлаад энэ Америкт олон бас хүүхдүүдийн дунд сүрийн балетчдын дунд тэмцээн уралдаан их болдог тий. Энэ тэмцээн уралдаанд оролцохын бас давуу тал гэж байна тий. Тэглээ одоо Монголд балетын тэмцээн одоо 4-р улсын хэмжээнд болж байна. Тэгээ олон улсын тэмцээн бас манайхан зохион байгуулсан бүгдээр. Тэр бас яг балетын түүхэнд бол маш том амжилт бас манайх балетын урлаг Монголын нөгөө нэг нүүр царай бас энэ урлагаар харуулсан л та. Тэгээд бас энгийнээр мөртлөөсөө бас гайхалтай хүн нэрийн чинь яг үндэ бол энэ дэлхийн биеийн хүмүүс үзсэн тэгээд балет хичээллэг мэддэг хүмүүс зөвхөн шүү дээ. Яг үзэхэд нэг л мэддэг арт театрт үзэх бол тодорхой хэмжээний хүрээллүүд байна. Тэгэхээр одоо Монголын мундаг дагуу тоолог бол тэр чигээрээ одоо юу гэдэг энэ урлагийн асар өндөр мэдлэгтэй байх бол нөгөө нэг сайенс буюу тэр
техник, технологи, тэр сэтгэх чадвар матург бол бүр өстой гайхалтай бүр үнэхээр гайхалтай. Яг энэ суурь би өөр тэгэж хэлэх дуртай. Science тэгэл мундаг те. Гэхдээ энэний урлаг явна шүү гэж би боддог. Урлаг бүр хамгийн урд нь тэр таалах мал гээл хүмүүс ингээл тэгээд наац урлаг хамгийн сүүл баг гээл багах зүйлд гардаг л та. Тэгээ үгүй хүн байхгүй юм шүү тий. Үгүй тэгэл яах юм чинь урлаг хамгийн урд байна. Та нар энийг ингэж гээл яг тэгэл одоо юу гэдэг өөрийнхөө хүнжлийнхаа хэрээр хүлээж гэдэг чиг боломжийн хэрээр энэ балетын урлагт тэгээ хувь нэмэр оруулчих гээл 10 жилийн өмнө балет төгссөн сан байгуулжсэн. Тэгээ хийх юм зөндөл байна дөө яг үнэхээр бас сансны хэмжээнд эдэж одоо хүн хийж чаддгүй юм шиг л байна тэгээд явсан. Тэгэл чамлахаар чанга атах гэдэг ингээд хийгээ явцгаа. Би одоо өөрөө зүгээр балет үзэх дуртай үзэгчийн хувьар асуухад ер нь үзэгч хүн яаж одоо өөрийгөө бэлдэж балетыг үзэх ёстой юм. Та нар бол дээд хэмжээнд бэлдэж байгаа тий. Үзэгч байгаа хүн яаж бэлдэх ёстой юм. Өөрийгөө одоо сайхан авч очихоос гадна тий. Яг үзэгч байгаа балетаа бас нэг судалсан байдгийм үү? Хэрвээ ингээд ямар ч ойлголтгүй очих юм бол хүмүүс хөдлөөл бүжиглээл өгдөг тий. Яг гол санааг нь ойлгохгүй гарах ч юм уу. Өөрийгөө бэлдэх тал дээр үзэгч хүн бас анхаарах хэрэгтэй байдгүй. Яг хүн болгоны өөрийнх нь ойлголттой тухайн гэр бүлийн соёл гэж байгаа л да. Гэр бүлийн соёл, өөрийн соёл гэдэг юм уу, өөрөөс нэг багасаа одоо өглөө осоо цай уудаг айл байна те. Эсвэл жоохон өдөр тийшээ эсвэл зарим айгүй их тусдаг айл ингээл эцэг их ингээл олон зүйл байгаа л да. Энэ болгоно яг театр руу очих тэр олон янз бүрийн одоо хүмүүсүүд гэж учиргүй өөртөө тэр их том үдэг би заавал гоё очих хэвээр эсвэл заавал те би одоо юу гэдэг мундаг гоё дүплтэй очих хэвээр ч гэдэг юм эсвэл ирчүүд нь айгүй тийм би гэхээсээ илүүтэйгээр яг өөрийн өнцгөөсөө яг л одоо те би энийг үнэхээр сонирч байгаа бол тэр өнцгөөс ороод тийм нэг өчгөө өндөр нөгөөтгөө би ойлгох хэвээр байна уу очихоос өмнө гэдэг тэгж байж болно л та. Гэтэ тэрнээс жоохон буцаагаад бити өөртөө тийм нэг юу тавь зүгээр л сайхан үнэхээр сонирч гин үү сайхан очиод нэг үзчих дараа таалагдсан тийм байна. Ингээд өөр өнцгөөс ийм бас байд юм байна гэдэг зүгээр нэг 50 төлөө ингээд үзэх ихний алхмуудаа ингээд гоё хийгээсэй гэж боддог. Тэгээд дараагаас нөгөөт нь эхлээд магадгүй утгыг ойлгох байж болно. Утгыг ойлгох шаардлагагүй. Жишээ нь тэр айгуу цаана гоё хөгжим явж байгаа. Хөгжим сонсоод ингээд хүн хөдөлт юм байна те ингээд наацхан те ингээд дээрэс нь тэр хоёр яагаад одоо ингээд энэ хөгжим дээр ингээд бүгд ингээд яг өөрийнхөө тодорхой хүмүүний те үдсэн харсан гэдэг шиг хэмжээнд хүн хүлээж аван тэр бол тэгэл одоо юу гэдэг 100% гэж ойлгочих хэрэгтэй юм уу? Тэгснийхаа дараа нь магадгүй ингээд нэг балет үзчихөө би үзсэн те ингээд нөгөө кино би үзсэн дараа нь өөр юу ингээд урлаг арай тэгэж болохгүй байгуул ялангуяа энэ амьд орчинтой ингээд те театр дээр очиж байгаа бол энийг харин наад завшаан тэр цаг мөч өөртөө та зарцуул дээр өөрийгөө илүү хүндэлж байгаа зүйл болно. Тэгэл өөрөө хөгжиж гисэн хүн тэгэж явдаг. Өөрийгөө одоо юу гэдэг амрах орчин зүйл эсвэл ажиллах орчин бас өөртөө үнж байх байдал гэл. Ерөөсөө л өөртөө ажиллаж байгаа л асуудал. Тэгээ өөрөөс нь шалтгаан гэр бүл чинь орж ирдэг те. Гэр бүлийн соёлыг та яаж бий болгож байгаа тэрнээс чинь шалтгаална те. Ерөөсөө л хүүхд чинь яг л бид нар чинь нэг хичээл өдөр болгон явуулаад яг нэг дор олон юм сурдаггүй шүү дээ. Ингээд баг сурдагтай адилхан шиг тэр соёл таны гэр бүлийн соёл та яаж бий болж байгаагаас бүх юм шалтгаалж байгаа гэсэн үг л дээ. Тэгээд танаас дамжаад бусд нь хамаарахын бусдаас дамжаад та өөрөө бий болж байгаа гэдгийг анзаарвал бас арай өөр бахаа. Тэрөөсөө бити ингэж ямар ч юм дээр те энэ би одоо юу гэсэн би нэг мэдэхгүй хэвээр тийм үгтэй магадгүй цаг завгүй байж болно. Магадгүй энийг нэрээ сонирхоод байгаа мөртлөөсөө тэрний төлөө юм хийж чадахгүй байгаа хүмүүс байж болно. Тэгээд тэрийг заав гаргадаг болох ч юм уу те ингээд зохион байгуулалтанд оруулж чаддаг байх юм бол тэр бол айгүй том болчихж байгаа юм л да. Тийм үүднээс эхлээд хараасаа л гэж бодсон. Тэгэхээр аяанда угаасаа цааш явна. Жишээ нь цөмөхөг хүмүүс үзчихэд зарим эцгүүд би бас ингээд хилжил байгаа юм л да. Тэр ингээд нөгөө нэг удаа үзсэн гэсэн чинь тийм үү та тэгэхэд юу айсан. Уу яг ингээд явчих өө нэрээ баавга гарч ирд юм бэл ч та баавга тайлбар дээр бүр саавж бүр ёо нэрээ гэсэн чинь нөгөөд нь хөл гараа тэнэлгээ. Тэгээд та тэгээд ингээд сонирн байгаас тэг цайран тэгээд дараа нь бүр гоё үгүй. Дараа нь тэгээд бас нэг хүүхэлтэй байдаг. Дараа нь чинь хүүе нөгөө хөгжим нөгөө яг нөгөө шинэ жилээр нөгөө бидний парти дээр яваадас аяа штэ гэл. Ерөөсөө тэр Чайковскийн тэр гайхалтай хөгжим энэ хүн төрөлхтний л одоо соёл иргэншилтэй те бэлхийдээ хөдөөд нийлүүлэн алхахыг гээд байгуул ядаж нэг тодорхой хэмжээний нэг суур мэдлэгтэй адилхан шиг урлагийн бас нэг өөрийн зүгээс те заавал тэр мэдэх шаардлагатай. Зүгээр л өөрийн зүгээс өнгөний ялгаа ч юм уу гэрээ зохицохон байгуулах ч юм гээл тэгэхээр тэрэнд урлаг л явж байгаа шүү дээ. Жишээ нь хүнтэй хөдлөө ч юм уу хамт бүжиглэмээр гэвэл ихтер нь бүжиглэмээр байдаг байдал гэж бодъё л та. Тэгэхээр ихтер ингээ байхгүй болдог.
тэгэхгүй нэр нэг ч гэсэн босоод үзчихдэг юм уу те нэг ингээл хөгжимд ингээл ингээл та эвсэлтэй ингээл бүжгэлтэй юм ингээл ингээл нэг жижиг юм гэхгүйгээр ингээл яваад ах юм бол тэр чинь гоё амьдралын чинь те одоо нэг гоё гэрэл гээтэй болгоол те үеийнтэй одоо үнэхээр хайртай хүмүүсд улам тэр хайр нь ундрам те тийм л одоо зүйл юм уу тэнд нь тэгэл энэ сайхан гоё юмнууд байх чинь ингээд энэ сайн амьдарч байгаа зүйлдер бол бид нар бол хурж тэрэнд өөр өөртөө цаг гаргасаа л гэж би бодлоо. Тэр талаас хараасаа тэг нэг юм үзчихэд бид тэнийг үзсэнгээр цаашаа явахаараа ахаад нэг юм сонсдог. Ахаад хүн чинь ингээд нэг сайхан тайвширд тэгэхээр энэ их одоо чимээтэй энэ ихтэй завгүй орчинд өөр юм хардаг. Тэр чинь л энэ урлагч нь танд бас үгүй шүү. Манайхны хэлдэг нөө бясалгал гэж яриад байдаг да тэгээд. За Америкт байгаа монголчууд танаас хичээл авах ер нь ямар боломж байгаа вэ? Хүүхэдчдэр, нас түргчдэр те та яг энэ одоо цар тахалтай байгаа энэ цаг үед ямар нэгэн боломжийг Америкт байгаа монголчуудтай бас гаргах юм бодол байгаа юу? Боломж бол байгаа. Тэгээд яг мэдээллүүд айгүй ингээдээр нэг би ч Facebook page дээр айгүй мэдээллүүд яваад байгаа. Тэрийгөө шууд холбогдоод заавал тэр ингээл ингээ учир мэдээлэл. Тэрээ балетээр санаад бас нэг асуух зүйл байх юм бол одоо ч айгүй бас боломжийн цаг байна шүү дээ. Тэрийгөө бүгдээрээ одоо юу гэдэг урлагийн бүгд гэлтэй байна. За мэдээж хүүхдүүдээс сургууль соёлдоо явж байгаа ч босоод ингээд завгүй өөрийгөө хөгжүүлэх ажлууд байгаа боловч тэгэхээр бусдтай хандсан цагууд бас их гарч иж байна. Өнөөдөр бүгдээр ингээд ярьслах хийж байна гэдэг бол бас л их башаан хэрэг болно шүү дээ бидэнд бол. Боломжийг гэдэг бас би ч бас энийг айгүй боломж гэж харж байна. Тэгээ таа ч гэсэн бас цагийг тэгээд энэ бид нар одоо энийгээрээ дамжуулаад бусдаас сүрээд бид нар маань хөтлөл үнэхээр энэ зүйл дээр нэрээ цангараад нэрээ юу болж байгаа юм бэ? Үнэхээр зүгээр энгийн асуулт байж болно. Ямар ч асуулт байж болно. Асуугаад зүгээр би өөрийнхөө мэддгийнхаа өрөөд хариулаад мэдэхгүй бол зүгээр нэр энийг чинь хамт мэдээд ингээд үзээд тэгээд яг бас энэ салбар дээр байгаа болохоор бас балеттай холбоотой. Тэрээс нь багшлах зүйл бол хийж байгаа. Ялангуяа насанд хүрэгчдэд гэртээ байгаачуд эсвэл ажилтгч байна уу те өглөө шин Нью-Йоркийн цаг бид 7:30-аас балетын дасгал өгдөг. Бүр анхаан шатнаас нь өгдөг. Үн төлбөртэй төлбөргүй ч вэ те. Тэр хичээлд бол бас хүмүүсэд хамрагдах боломж өргөн байгаа юм байна тий. Тий байгаа. Өрөмж ерөөсөө боломж аваад бид нар тэрийг л аль болох нийтэд хүргэчихсэн гэж бодож байна. Тэгээд пэйж рүү тий одоо алтан уяг дугаараа гэдэг юм пост төстэй нэг залуу байгаа та. Тий тэрүүгээр ингээд асуухан байвал асуугаад тэгээд тэн дээр айгүй хөөрхөр мэдээллүүдээ бол оруулаад байгаа. За төгсгөлд нэг сонирхолтой асуулт асуучих. Хүн ер нь хийдгээсээ өөр зүйл хийхээр амралт болдог гэж ярьдаг шүү дээ тий. Тэгэхээр та ер нь яаж амардаг вэ? Хүн өөр зүйл гэхээр яг нөгөө анхаарлаа өөр зүйл төвлөрүүлж байгаа юм болов уу гэж бод. Би ерөнхийдөө бол байгальд гарах дуртай, гадагшаа гарах дуртай. Гадагшаа гараад одоо юу гэдэг нь манайхнаар бол кемпинг хийдэг шүү дээ тий. Аль болох кемпинг хийхийг сонирхдаг. Тэгээд сая сүүлд тэгэхэд кемпинг гээл нөгөө нэг байгаль дээр алхаал явж байгаа л энэ одоо юу гэдэг нь нөгөө уулнаас урсж байгаа ус тогтмол урстай яг нөгөө нэг сэл гэдэг юм шиг гоё юм бол үгүй тэгэл тачгансан хүүтэн байх. Тэгэл ерөнхийдөө байгальтай ойрхон байх дуртай нөгөө багасаа хөдөө өссөн болоод гэдэг юм уу. Тэгээд ямар ч одоо нөгөө нэг та нар гадаа гоё те байгальд те гарч амьсгалаа те өдөө ойрхон байх хэрэгтэй юм байна шүү хүүхдээ бас. Ер нь бол тиймэрхүү заавал юм хийж тэгнэ гэхээс илүү чөлөөтэй тэгж явах дуртай. За маш их баярлалаа. Тэгээд манайхан Америкт нэртэй подкаст энэ удаагийн дугаарт оролцсон танд их маш баярлалаа. Цаг заваа бас бидэнд зориулсанд. Таны хувьд цаг зав одоо ч гэсэн ер нь маш үнэтэй хэвээрэл байгаа тий хийх зүйлүүд маш их байгаа. Гэсэн хэдий ч боломж гаргаж бас энэ ярилцах энэ цагийг зөвшөөрсөнд маш их талархлаа. Таны цаашдын одоо харж байгаа хараа ажил үйлсэд тань өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Бүгдээрээ л адилхан хүмүүсүүд тэгэл хийж бүтээж байгаа зүйлд нь бүгдэнд нь амжилт хүсье.